Шахабстад. Шахабстад.
За за яг түүний шиг баруун талын эргүүлээ дутуулаа. Өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. Дундгов аймгийн засаг даргын үйл ажиллагааны 2016-20 оны 2019 арга хэмжээг амжилттай зохион байгуулж байна. За энэ хүү арга хэмжээнд Дундгов аймгийн үйл ач холбогдол өгч одоо дэмжиж оролцдог байгаа. Энэ ч арга хэмжээ. За энэ хүү 20 жилийн дээр үйлчлэр Төмегийн 20 жил сайн үе сурталтын хөрөнгөөр дөрөнд орж байгаа. Энэ хүү тохоо аймгийн Артур тамаа чанаа хэрхэн цолыг хүртэж байна аа ингээд хоёр хэрэгээ. Өнөө аймгийн цагдаа сумын найз цогийн түмэчин аа цогт баяр. Тавд өнөө аймгийн цогцсын сумын цагаан овоогийн түмэчин ган тогтхын нар гэсэн тэмээнүүд хний бариад үзэлсэн байна. Орго мэрсэн адуучин орго
그 소를 거듭내.